За нарийн зэрэгээр төмөр зам тавих тухай асуудлыг тогтоолын зөвлөлийн өргөн барьсан гэвч харамсалтай нь хилцэхгүй байгаа. Оросын холбооны улс өнөөдөр Манжуураар нарийн зэргийн төмөр замыг 2022 онд өргөн тавиад одоо хэд өдөр шөнөгүй одоо тэнгэрээ нүүрс цөөж байгаа. Тийм учраас манайх энэ одоо төмөр замынхаа асуудлыг нарийн шийдэх тэр одоо ажлыг хийх ёстой. Тэгэхээр одоо энэ Ханг мандлын төмөр замын асуудал байна л да. Энэ Ханг мандлын төмөр зам чинь хувийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн. Зам тээврийн сайд дэх. Зам тээврийн сайд одоо ингээд сонирхлын зөрчилтөй хувийн одоо замтай байж болохгүй байгаа тань л да. Тэгэхээр ер нь бол хятын төмөр зам чинь бүгдээр төрийн өмчих байхгүй. Төрийн өмчих. Тэгэхээр энэ хувийн төмөр замыг төрийн өмчтэй холбох тухай асуудал ярихтаа нөх хятад чи хоошоо суугаад гэл. Ханг мандлын төмөр зам чинь холбогдохгүй. Тийм учраас одоо энэ Ханг мандлынхаа төмөр замыг тэргээр бид нар бас экспортоо гаргаж энэ эдийн засгийг дэмжих хэрэгтэй юм. Тэн дээр тэр төмөр зам Ханг мандлынхаа төмөр замыг төрдөг. Одоо тохирч авд юм яадаг энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Тэгжээ цаашаа явна гэдгийг хэлмээр байна. За бүрдэрж гишүүний асууж байгаа асуултанд хариулъя. Ер нь бол таны одоо өмнө их хурлын бүрэн эрхийн хугацаанд нарийн зэргийн төмөр зам оруулж ирэх асуудлыг шийдэх хэрэгтэй гэдэгт би бас санал нэгтэй байгаа. Салбар хөвсөж байгаа сайдын хувьд бол хоёр хөршийн зэргийг хоёр талаас нь оруулж иржээж манай улс бол нэгдүгээрт энэ холболт дээр ямар нэгэн асуудалгүй болно гэж. Энэ бол бид нэгэн одоо хоёр том хөрш маань хоорондоо нарийн зэргээр холбогдоод эхэлсэн юм чинь бид энийг бол бас хайч талаасаа бодсон энийг зайлшгүй шийдэх ёстой. Тэгэхээр 10 дугаар сарын одоо ээлж чуулганаар таны энэ төслийг одоо бас их хурл авч хилцэх болов гэж бодож байна. Энэ бол одоо их хурлын бүрэн эрхийн асуудлаа. За 2 дугаар хангамантын төмөр замын хувьд бол төр хувийн өвчлөлийн түншлэлийн концессийн гэрээгээр баригдсан. Энэ бол одоо Монгол улсын зам аа. Тэгэхээр зэрэг одоо шаардлагатай гэвэл төр нь одоо авахд бол эргэцээд байгаа юм байхгүй. Энд бол нэг тийм төр одоо барьсан өртөг мөнгөнд тодорхой байгаа. Тэгэхээр өөрөө чи хэлж байгаагаар цаа талынх нь одоо холбоолтын тал дээр хятад талдаа бол ирж байгаа бүх зам нь төрийн өмч хийх өгөөд төрийн өмч төрийн одоо мэдлэлд оюу төрийн өмч одоо давмгайлсан компани эзэмшил байдаг замууд байгаа учраас энэ бол одоо улсаа бодсон ч гэсэн энийг өгөөд бол холбох нь зүб баха гэдэг дээр бол нэг хэрэгжилцээд байгаа малгаа. Надад бол их их юм нэг амбиц зөрчил байхгүй гэдгийг энэ тишрэн дэлье. За баярлалаа.